За Монгол Улсын хувь нийлүүлсэн Улаанбаатар төмөр зам нийгэмлэгийн ерөнхий хорооны хурал бол өнөөдөр болохоор төлөвлөгдсөн байгаа юм байна. За энэ хурлыг бол Монголын төмөр завчдын үйлдвэрчний эвлэлийн холбооноос хууль бус хурал гэж бол мэдэгдлээ. Учир нь гэх юм бол за энэхүү одоо хувь нийлүүлсэн байгууллагын акц буюу хувьчлалтай холбоотой асуудал энд сөхөгдөж байгаа нь одоо энэхүү хуралд бас анхаарал татаж байгаа юм байна. За мөн засгийн газар солигдож байгаа энэ үед мөн л одоо Улаанбаатар төмөр зам нийгэмлэгт халаас сэлгээний асуудал хийгдэх гэж байна гэдгийг бол үйлдвэрчний эвлэлийн холбооноос анхааруулж за энэ дээр бол сөрөг байр суурьтай байна гэдгээ бидэнд илэрхийлсэн юм а. 1949 оны хэлэлцээрт нийгэмлэгийн бүх хувийн нэртэй байна. Хувийг бусдад шилжүүлэх явдлыг зөвхөн хэлэлцэн тохирж байгаа хоёр талын хэлэлцээрээр гүйцэтгэнэ гэж заажээ. Ингээд нийгэмлэгийн хувь нь зам тээврийн яамд байна гэж нарийн тусгаж өгсөн байна. Гэтэл шинжлэлийн засгийн газрын тэргүүн байсан алтан ууйг огцорхосоо өмнө нийгэмлэгийн 50% төрийн өмчийн хороонд шилжүүлж орхижээ. Харин түүний шилжүүлсэн төрийн өмчийн хороо өнөөдөр татан буугдаж энэ байгууллага хаана харьяалагдах нь тодорхойгүй байгаа нь асуудал дагуулж байна гэсэн юм а. Хэрвээ энэ акцыг шилжүүлэх болвол гэрээнтж байгаа дүрмж шилжүүлэх болвол хоёр улсын засгийн газрын хилцээрээр шийднэ гэж заачихсан. Гэтэл энэ хилцээр хийгдэхгүй. А зөвхөн шинжлэх засгийн газар одоо татан буугдахаас өмнө ерөнхий сайд асан алтан хуйг Улаанбаатар төмөр замын одоо хувийг төрийн өмчийн хороонд шилжүүлчихэд одоо огцорцсон. Нэгдүгээр. А тэгэхээр энэ хилцээр байгуулагддаг. Энэ учраас хууль бус гэж нэгдүгээр. Хоёрдугаар төрийн өмчийн хороо маань одоо хаана хин тариалагддаг вэ? Ямар үйл ажиллагаа явуулдаг байгууллага гэдэг нь тодорхойгүй байна. Төрийн өмчийн хорооны дарга цогтоотор нийгэмлэгийн хувь төрийн өмчийн хороонд шилжсэн дараад Оросд очиж ерөнхий хорооны гишүүдийг сольсон байна. Ингээдтэй нарийн царгийн төмөр зам байруулах үзэл бодолтой хүмүүс багтсан нь төмөр замын цаашдын үйл ажиллагааны хөгжилд чөдөр тушаа болно гэж үйлдвэрчний эвлэлийн холбоо үзэж байгаагаа илэрхийлсэн юм а. Хэрв төмөр замд нарийн царгийг шууд нэвтрүүлж эхэлвэл боломсон хүчин цаашлаад төмөр замын орлогоор гачигдчих эхлэхийг сануулсан юм а. Учир нь өргөн царигтай ажиллаж ирсэн энэ байгууллагад нарийн царгийг ирсэн хүмүүс ажиллаж чадахгүй гэсэн юм. Юу нэг одоо энэ эдийн засгийн хямралын үед Монгол улсад хэвийн үйл ажиллагаа явуулж байгаа цөөхөн байгууллага нэг нь Улаанбаатар төмөр зам. Улаанбаатар төмөр зам энэ хүнд бэрх үед энэ жил бараг 21 сая тонн ачаа тээчглээ. Ийм байхад одоо энэ байгууллагыг бужигнуулах гэдэг одоо ямар зориг зорилт байгаа нь одоо тодорхойгүй байгаа учраас энэ дээр үйлдвэрчний эвлэлийн байгууллага төмөр замчд одоо мэдээлэл хөргүүлж тэмцэж байгаа юм аа. Шинээр томилогдсон зам тээврийн сайд төмөрхөө өчигдрийн засгийн газрын хуралдаанд ерөнхий сайд сайхан билэгт нийгэмлэгийн Монголын төлөвийн хувийг зам тээврийн яам эзэмших нь зүйтэй гэсэн албан тоот өгчээ. Харин энэ албан тоотоо Оросын талд явуулсан ч албан ёсоор хариу өгөөгүй байгаа юм байна. Тиймээс энэ удаагийн ерөнхий хорооны хурлыг хойшлуулж өгөхийг төмөр замчдын үйлдвэрчний эвлэлийн холбооноос мэдээлсэн юм а. Мөн Монголын төлөвийн орлогч даргаар зам тээврийн дэд сайд Ёржаныг томилсон байдгийн байна. Ёржан нь шийдлийн засгийн газарт дэд сайд байх хэсэг нь тодорхойгүй учраас засгийн газрыг цаашлаад мөн нийгэмлэгийг төлөөлж ажиллах нь дүрм журамд нийцэхгүй гэж үйлдвэрчний эвлэлийн холбооноос үзэж байгаа юм а.